Та юу уншиж байгаа? Дизайны талаар сураад. За, хоёулаа ярьцлаа эхлэх үү? За. Таны багын мөрөөдөл юу вэ? Багын мөрөөдөл Монгол улсаа хөгжүүлэх. Багасаа юу? Та тэгвэл багасаа амар тийм эх оронч хүн байсан юм биш үү? Яг нь надад гол хэцүү байсан, миний өссөн орчин нэг тийм сайхан байгаагүй. Тэгээд тэрийг яаж гоё болгох тухай л юм бол байсан. Тэгээд хүүтэнд ус зөөх миний хамгийн дургүй ажил байсан. Тэр болгоныг байхгүй болгох тухай л юм байна. Өглөө босоод хүүтэй автобусанд суугаад хол сургуультаа явах бас надад таалагдсан. Тэр болгоныг яаж ажиллах вэ гэж. Одоо програм бичдэг ч юм уу, програм сонирхдаг хүн болгоны мөрөөдөл чинь бол өөрөө ингээл дэлхийд танигдсан нэг програм тий, Facebook шиг юм их мөрөөдөл байгаа шүү дээ. Тэгээ би ч бас тийм мөрөөдөлтэй байсан. Тэгээд өмнө нь болохоор дандаа ганцаараа ганцаараа ингэж юм гэж хол явахгүй жоох юм болоод зогсчод байгаа. Тэгээд хол явах нь ямар ч сан олоолаа болох хэрэгтэй байна. Тэгээд олоолаа болохын тулд за би олоолаа болоход юу хийж чадах юм бэ гэдгээс. Nest Academy юу руу зорж байна? Дэлхийд үнэлэгдэх нэг түмэн монгол инженер хэвлэл. Жохон богино хариулсан. Яг хөө дэлхийд үнэлэгдэх гэж байгаа юм л та. Дэлхийд үнэлэгдэнэ гэдэг чинь яг юу гэсэн үг вэ гэхээр Америк ч юм уу бусад улс орны инженерүүд энэ тэ 10,000 инженер үнэхээр яг дэжгүй мэдчихэ гэж бодох үс юм нийтг 10,000 инженерт бол. Гэхдээ зүгээр нөгөө нэг бүгдэнд нь 10,000 сертификат өгөөд манайх 10,000 инженертэй болчлоо гэж болно шүү дээ. Ер нь бол амархан шүү дээ. Монголчууд одоо тиймэрхүү хавтарс юмнууд гэдэг шүү дээ. Тэргүүний сурагч мөгч бүгд сертификат тараасан тий. Бүгдээрээ тэргүүний. Гэхдээ тэрийг нь Монголоос гадна хүмүүс үнэлэх үү гэдэг чинь өөр асуулт байгаа юм л та. Бид нэр өөрсдөө үнэлээд байгаа ч гэсэн бусад орны улсууд, бусад хүмүүс дэлхийд даяар үнэлж байна. Таны хобби? Одоо бараг хоббиг болсон. Өмнө Яагаад? Тоглоом тоглож байсан. Одоо тэгээд цаг хобби бараг одоо Nest Academy ч гэсэн хобби. Ажил таны хобби болсон биш. Тэр жоохон балансгүй. Хэрвээ танд цаг завчин байсан бол ямар тоглоом тоглох вэ? Бас нэг багасаа тоглож ирсэн болохоор Dota, Warcraft л тоглох байсан л та. Гэтэ яг одоо дараагийн хобби гэвэл хамжчихсан дэлхийгээр аялж үзэх. Тийм л хобби байна. Хувийн онгоцтой болох гэвэл хүмүүс жоохон хансаг. Гэтэ яг мөрөөдөлд илэрх шүү дээ. Тийм шүү дээ. Мөрөөдөлд илэрч болох шүү дээ. Яг үнийг харж лээсэн. Хувийн онгоц. Хэд гэж юм? Тэгэхээр тэгээ сая доллартай бол онгоц авчих юм шүү. Сая доллартай. Жижигхэн хувийн онгоц. Сая доллар тийм бас хурж болохгүй тоо биш юм байна шүү. Яагаад? Тэр бом хүнд үнцэн бүтээж чадах юм бол тэрний мянганы нэгээр шүү дээ. Тийм шүү дээ. Дэлхийн 7 дор бомны 7-ны нэгний би эвэг юм гэж бодох юм бол. Тэр гайгүй. Оптимист уу, пессимист үү? Оптимист. Үргэлж боломж болцоо хайж явдаг болохоор. Монголч нөө пессимист ихсчээл байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэгж болохгүй, тэгж болохгүй. Наад чи Монголд ажиллахгүй юм гэдэг үг надад Тийм, дутаад тий. ирж шүү дээ. Наад чи Америкт л бол тийм Монголд ажиллахгүй гэж. Бүгдээрээ бүр илэрсэн. Тэгвэл тэр амьдралаар амьдрал гэсэн. Би л тэр амьдралаар амьдрмааргүй. Монгол болдог амьдралаа би байгаа хэрмааргүй. Тийш. Оюун санаа хэдний үед яг тав дахь ч юм уу болоод байдаг шиг та. Хүссэн юмаа хийж чаддаг эрх чөлөөтэй үед л тийм байж чаддаг юм шүү. Эрх чөлөө байгаа газар. Тийм бах те. А чиний өмнөөс хин нэгэн шийдвэр гаргаад чи бусдын хийснээр байгаад энэ уртын даад шагнал үгүй болж чадна шүү. Одоо монголчуудыг хараад тэ нийтээрээ хятадууд нүүрсийг цэсийг хэдээр аавна уу? Тэрнээс л бид нар хамааралтай байгаа шүү дээ. Бидний одоо амьдрал эдийн засаг Тийш. эргэлтжээ. Хятадууд одоо авахаа байлаа л гэвэл одоо бид нар хогтор өсөх юм ааш. Тэрний оронд бид нэр хин ч харсан авахыг хүсдэг нэг юм хийчихвэл те. iPhone-ыг одоо дэлхийн хаач очиод үзүүлэхэд авах хүсэл байж шүү дээ. Тийш. Тэр шиг л бүтээгдэхүүн хийж чадахгүй бол бид нар угаасаа л мөнхийн нэг юмны боолчлол байх нь тодорхой болчихно. Одоо яг програмчлах гол ингээл айгу хүсч мөрөөдөж байгаа. Тэгээ яг одоо ингээд код бичээ сууж байгаа хөлт та ер нь юу гэж хэлвэл зүгээр вэ? Зүгээр вэ гэж ер нь бууж өгөхгүй л байвал ер нь нийт Монгол хүүхдүүд альва яг хүсэж байгаа юмдаа бууж өгөхгүй л байвал мэдээж бүрт гэж бодож байна. Байнга нэг сонирхолтой эсвэл хүсэж байгаа юм нь өөрчлөгдөд байвал мэдээж хаач бүрч чадахгүй дороо иргэсэн талтаа үнэнч байна. Зорьсон юмдаа тууштай байвал орч ирсэн. Та энэ яагаад энэ газрын кофе дуртай вэ? Кофе намсан зөөр. Шинэ таг ажиллаж байгаа хүмүүс нь надад ер нь бодно гэж. Ямар ч бизнес ажиллаж байгаа хүмүүс нь тэр аз жаргалтай байна. Тэрүүгээр тэр хүмүүс тэр тэр ажлаа яаж гүйцэтгэж байгаа юм. Нэс тагтаам ч яг энэний төлөө зорж байгаа. Ажиллаж байгаа хүн болгон ямар ч аз жаргалтай байгаасаа гэж боддог. Бас ер нь бол зорж байгаа. Сайн аз жаргалтай багшаас аз жаргалтай Тийш. зорсон өөрсөө өнөөс сурч байгаа. Баярлалаа. Та шопинг хийх дуртай юу? Өмнө нь хийх дуртай байсан. Одоо тийм дуртай биш. Яг уу дажгүй технологи бүтээгдэхүүнүүд оруулах гэсэн. Ааха. Apple-ийн дуртай ч юм уу ямар нэг технологи. Ааха. Одоо шинээр гарсан нөгөө нэг Watch 6 юм шүү дээ. Тэр яг уу надад нэг тийм шинэлэг санагдаагүй. Ааха. Содов гэж байгаа проблем нэг том санагдаагүй. Шийдэж байгаа асуудал нэг том биш. Ааха. Сая танд сүүлд гарсан тэр нөгөө Google-ийн нөгөө нэг биш Microsoft-ын Surface Duo утас гээд тэр ямар байсан? Би тэрийг харин авч юу тест гэж үзээгүй. Удахгүй ер нь авч үзээгүй. Тест гэж. Ааха. Надад гэхдээ Apple-ийн сүүлийн үед гаргасан тэр шинэ ARM processor гэдэг. Тэр айгүй таалагдсан. Apple-ийн яг in-house chip-үүд үү? Аха, өөртөө комп хийсэн. Ааха. Яагаад илүү даваатай байхад энерги багцлуулдаг. Тэгэхээр хурд нь Intel-ийнхаас хамаагүй илүү, Nvidia-гаас хамаагүй илүү. Ааха. Тэгэхээр бага энергиэр тийм амар хот хийж болох юм чи мэдээж дэлхийдээр бол шал өөр өөрчлөлтүүдийг авчирч чадна гэж бодож байгаа. Үнийн хувьд ч гэсэн хамаагүй хямдхан өсөж байгаа. Тэр нь өөр гайхшиг юм аа. Бүх юм нь хамаагүй илүү байгаа. Intel, Nvidia, GPU, CPU энэ сайн. Аха. AMD юу Intel үү? AMD. Яагаад? Арай хямдхан гэхдээ перформансын хувьд баг илүү байгаа. Үнийн хувьд ч хямдхан. Аха. Тэгэхээр одоо сүүлийн үеийн технологиуд зүгээр л бид нэр чаддаг болохоор хийдэг шээ. Тийм асуудал байгаа болохоор бид нэр энэ асуудлыг шийдэж яах гэдэг технологийн шийдлүүд илүү надад гоё санагдав. Энд ийм асуудал байгаа тэрийг бид нэр шийдэх. Зүгээр бид нэр Тийм чаддаг болохоор хийжлээ гэж. Ааха. Одоо яг Bill Gates шиг нөгөө Terra Power энэ хийж байгаатай адилхан шүү дээ. Шийдэл гаргаж байгаа. Асуудал байна, тэрийг бид нэр ингэ шийдлээ. Тэгвэл манайхан ч одоо бас тэгдэж шүү дээ. Нэг юм чаддаг гэхээр бүх юм дээр ашиглах гэдэг. Яг хэрэгтэй шаардлагатай байгаа юм ашиглахгүй. Ааха. Технологиг зүгээр санагдаж. Одоо орой танд яаралтай хийх юм юу байна? Одоо ажилтныхаа алдаанууд алдсан да. Нэлээх алдаа гарсан гэсэн. За. Ажил дээр. Дээрээс нь бас хамт ажиллаж байгаа хүмүүстэй тэгэл чадахгүй байгаа юм хүслэн. Ааха. Өөрийнхөө яаж чадах вэ гэдэг. Тийм л ажил. Тэгээд бас хурлууд байгаа. Нэг хурл байгаа. Хуралдаа. Одоо ерөнхийдөө яг ингээд технологиор ажиллаад гар сүүлдээ хөвчлэн ярих ажил нь илүү чухал болоод яг хийдэг гүйцэтгэдэг ажил аль бага л юм байна. Ааха. Цаанаас яг би өөрөө сууж хийснээс өөр хүмүүсийг хэрвээ би суулгаж чадах юм бол хамаагүй үр дүнтэй болох. Яг өөрсдөө ажил чаддаг болгож чадах юм бол Ааха. тэр чинь хүмүүс заад сургасан илүү үүрэг хүчтэй болчихсон тийм. Тийш. Би өөрөө лаг хурдан хийгээд. За би хурдан хийлээ гэж яа за яг нэг хүнээс хурдан, хоёр хүнээс хурдан. Тэгээ гурван хүнээс хурдан байж яаж чадахгүй. Шинэ хурдан ажиллаад. Тийм те. Тэрний оронд би дөрвөн хүнд юмаа заачвал дөрөв дахин өөрийнхөө хурдыг нэмчихэж байгаа шүү дээ. Яг тэр шиг би 10,000 гол олчихвол гүйцэтгэх байна шүү дээ. Тийш. Би багтаа тэгж төсөөлт. Багтаа шүү дээ. Ойлон багтаа. Тоотод багтаа. Өөрийгөө 5 хувлаар тоотод бол алан таах гэж хэлсэн. Бүгдээрээ би энийг ойлгодог. За энэ ингээд таны офис те. Манай шинэ офис байна. Аа. За та одоо ажилдаа орох хэрэгтэй бах те. За за ярьслаа гэсэн баярлалаа шаах. Бас кофе ордсон баярлалаа.